Сайн байна уу? Манай Илч нэгэн төсөл Жаргалантын аман дахь амины орон сууцанд Sigenergy нарны системийг манай хамтрагч байгууллага барилгын цахилгаан автоматжуулалт угсас суурилуулах шийдлийн Хаг Евро компани суурилуулсныг танилцуулж байна. За, энэхүү байшин дээр 20 кВт инвертер, 10 кВт цагийн батарей, 3 ширхэг. За, нийт ингээд 30 кВт цагийн батарей. За, нэг ухаалаг сан буюу gateway маань суурилуулагдсан байгаа. Зай талбай эзлэхийн хувьд бол хамгийн бага зай талбай эзлэхээр байгаа. А энэ байшингийн хэрэглээ гэх юм бол heat pump-тай. Heat pump нь 7 кВт, бойлер, зайтай хөргөгч, угаалгын машин ингээд бусад хэрэглээнд ер нь 10 кВт багтана гэж тооцоологдсон байгаа. За, дээврийн нарны хавтангийн суурилуулалтын хувьд гэх юм бол 21 ширхэг 500 ваттын нарны хавтан суурилуулагдсан. Дээвэр нь 30 градусын налуу дээвэртэй. За, тэгээд ер нь дээврийн даацын хувьд хамгийн бага байхаар тооцоологдсон. За, суурь төмөр болон нарны хавтан нь хар өнгөтэй болохоор хар өнгийн дээвэр дээр хамгийн гоё дизайнтай харагдахаар байгаа. За, Sigenergy-гийн давуу тал нь гэх юм бол төвийн шугам тасарсан үед одоо 0 миллисекунд буюу одоо ямар ч тасалдалгүй нөөцийн эх үүсвэр буюу батарей руу шилжихээр давуу талтай байгаа. За, батарей болон инвертер нь 10 жилийн баталгаат хугацаатай. За, Европ стандартыг хангасан болохоор найдвартай ажиллагаа, хамгийн үр ашигтай өгөөжийг өгөхөөр байгаа. За, энэхүү байшингийн хувьд эрчим хүчний найдвартай байдлыг хангахын тулд одоо батарей хураагууртай нарны системийг суурилуулсан байгаа. Сэргээгдэх эрчим Sigenergy Монголд.